Баянхол дүүргээ сонгогдсон улсын хурлын гишүүд нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн урлын сонгуульд тус дүүргээ сонгогдсон төлөөлөгчдөд болоод дүүргийн удирдлагууд өнгөрсөн 4 жилд хийсэн ажлаа иргэдтэй танилцуулж байгаа лээ. За өнөөдөр тэд Баянхол дүүргийн 7-9 дугаар хорооны иргэдтэй уулзалт хийсэн байна. Баянхол дүүргийн 7-р хорооныхан хийж гүйцэтгсэн ажлын тайлангаа танилцууллаа. Тус хорооныхан оршин суугчдаа жилд 2-3 удаа ажлаа тайлгандаг. Баянхол дүүргийн удирдлагууд альваа ажил хийхдээ иргэд оршин суугчдынхаа санаа сэтгэлийг хүлээн авч тусгадагт оршин суугчид баяртай байна. Ерөнхийдөө хүмүүсийн санал хүсэлт одоо тэр хүмүүс ямар санал хүсэлтэй байна, тэгмээр байна, ингээр байна гэсэн юм хороогоороо дамжуулаад тэгээд хороон дарга уламжлаад үүрэгтэй юм бол ерөнхийдөө би бол нэлээд санал хүсэлтийг бол чөлөөтэй хүлээн авч айл болох талаас нь тэрийг шийдэж өгдөг гэж үзтдэг иргэнийхээ хувьд тий. А тэгээд огчл одоо хүмүүс бол санаа сэтгэлийн хувьд ч гэсэн бас нэлээ манай хорооныхан гэхэд бол өндөр байдаг. Ер нь бас тодорхой хэмжээний төв орон газар байдаг. Ингээл зам мам хүүхдийн тоглоомын талбай цэцэрлэгжүүлэлт их мэтэр юм бол бас тодорхой хэмжээний сэтгэл ханамжтай л байдаг тий. Хамгийн сүүлд хэрэгжүүлсэн томоохон ажлуудаас нэрлэвэл зөвшөөрөлгүй чингэлгийг нүүлгэн шилжүүлсэн, цэцэрлэгийн хүртээмж 2 дахин нэмсэн, хяналтын 39 камер суурилуулсан, Баянгол усан спорт сургалтын төв байгуулсан зэрэг олон бүтээн байгуулалт хийжээ. Ер нь хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын ажлууд бол дээр бид нар аль болох бас иргэдийн саналыг авч тухайн хороо тухайн орчинд ямар хөрөнгө оруулалтын ажил одоо шаардлагатай байгааг гэдгийг энэ иргэдийнхээ саналаар тодорхойлж ингэж ажиллаж байгаа. Мэдээж нийслэлийн хэмжээнд тулгуурсан томоохон асуудлууд бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээний асуудал, сургуулийн хүүхдийн суудлын тоог нэмэгдүүлэх, цэцэрлэгийн хүүхдийн орны тоог нэмэгдүүлэх гээд нийтлэг асуудлууд байгаа. Энд бол томоохон хөрөнгө оруулалтын ажлууд чиглэж байгаа. За бусад одоо хөрөнгө оруулалтын ажлуудыг бол иргэдийн одоо саналд үндэслэж бас орчин тойрны тогтцолтын ажил гээд энэ ажлуудыг бол хийж гүйцэтгэж байна. Ахмад настай оршин суугчдын зүгээс иргэний танхимаас 7 хоногт тусгай хөтөлбөрийн дагуу бүжиг, дуу, сургалт, лекцүүдийг тогтмол зохион байгуулдаг. Энд маш их баярлаж явдгаа хэлсэн юм а. Харин багшууд болон эцэг эхчүүдийн төлөөлөл 93 дугаар сургуулийг хүчин чадлаа нэмж өргөдөгсөнд баяртай байна гэсэн юм а. Баянгол дүүргийн оршин суугчид усан спорт сургалтын төвтөө босондоо маш их баярлаж байна. Тус төвд хичээлээд жилийн хугацаа өнгөрсөн зэргээр хорооныхоо хийж бүтээсэн ажилд тун таатай хандаж байсан юм а.